Дараагийн бодлогыг хэн бодох вэ? Хүслэн. За, гурвалжингаа зураад эхэлнэ шүү. Энэ дээр дар даа. Ингэж болдог байсан юм уу? Болдоггүй яах вэ? Хүүхдүүдээ, энэ чинь Макс хаб шүү дээ. За. За, миний яриа сонсогдож байна уу? Сонсогдож байна. Эцсийн хувилбар хэзээ бэлэн болох билээ? Өнөөдөр бэлэн болно. 2 цаг 47 минутанд. Зорилтот бүлгээ тодорхойлсон уу? Зорилтот бүлэг маш тодорхой. Ажил хэрэгч, ухаалаг, яг тань шиг ийм үзэсгэлэнтэй бүсгүйчүүд. Хөөе. Өө яана, уучлаарай. Камер нь ёстой супер юм а тий, багшаа. Тэгэлгүй яах вэ? Энэ бол Мама Макс хаб. Миний охин зураг зурах юм уу? Тэгвэл ингээ хоёулаа дэлгэцээ хоёр хуваагаад ээж нь эндээ бичлэгээ үзээд миний охин эндээ зураг зурдаг. Ямар гоё юм бэ? Тэгэлгүй яах вэ? Энэ бол Макс.